Сайн байна уу төгсдөө та бүхэндээ нүдчийн мэндийг хүргэе. Royal HD телевизийн контент болох зарлал лидер нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхэлж байна. Бидний өнөөдрийн дугаарыг зочноор. Залуу лидер нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт эхлэл бизнес компани гүйцэтгэх захирал Чин Заргийн Соронзон болт зочноор уригдлаа. Банкны салбарын мэрэгжилтэй хэдий ч санамсаргүй байдлаар бизнесийн салбарт эргэлт буцалтгүйгээр алхан орсон тэрээр өдгөө өөрийн удирдах байгаа компаниараа дамжуулан төрөл бүрийн бизнесийн чиглэл рүү хүч сорж яваа юм. Үргэлж сурж хөгжихийг өөрийнхөө зарчим болгосон энэ залуутай ярилцсан бидний шин дугаарыг үзвч та бүхэн яг одоо хүлээн авч үзнэ үү. Тэгвэл банкны салбарын мэрэгчлэлтэй хүн тийм ээ. Тэгэд гинт бас яаж бизнес хэмэх салбарлаас хөл тавьж орсон бэл? Тийм. Миний өчн нөгөө банкар сурдаг байсан тийм ээ. Банкны мэрэгчлэлтэй болж исэн. Ерөн санамсаргүй байдлаар л бизнесийн зам руу орсон гэж хэлж болох тийм. Одоо манай эхлэл брэндийн үүсгэн байгуулагч Бацаа гэдэг одоо манай ах байгаа. За, Петер болохоор нөгөө анх нөгөө оюутан багтаа их сургуультай санамсаргүй байдлаар танилцж исэн. Тэрүүд манай одоо Бацаах чинь хуулиар сурдаг. Тэгтээ но магистраар сураад төгсөх үед нь ерөөдөө би танилцчихсан. Би ч тэгэхэд дөнгөж бакалавр байсан, хавхгүй. Тэгээ нэг азар ингээл танилцаал манай ах чи айгуул гоё дандаа ингээл зангаа зүт цахал. Сайн ахын нүгэл явж байдаг байсан. Тэгээд би ч яг нэг банкны удирдлага гэдэг мэрэгчлэр сураад яг төгсөөд хонхны байраасаа 7 өдрийн өмнө цэрэгт яваад нөө бүр дорнод руу явсан. Тэгээ одоо би бол цэрэгт явсантаа баяртай байдаг. Өөрөөр бараг нэг бархдаг зүйл нь бас цэрэгт явсан гэж үздэг. Тэгээд нэг жил явчаад ирээд Бацаахтай холбогдоод ерөөхдөө ажиллаа ярилцаад ингээ эхлэл брэнд гэдэг компани руу яг анх орсон. За, тэгэл ерөөхдөө тэрнээс хойш эхлэл брэндтэй салшгүй холбоотой болсон. Одоо ингээд 3 4 дэхжил рүү орж байна. Тийм. Тонс бол мэрэгчлэр болоход ажиллаж байгаагүй. Яг зүгээр дадлаг байдлаар ч юм уу, темирхүү байдлаар бол хас банкн дээр ажиллаж байсан дүү баг. Би магадгүй одоо энэ Бацаа гэдэг хүнтэй танилцаагүй байсан бол одоо банкнд ажиллаж байсан байж магадгүй лх тийм мэрэгчлэр ягцсан. Ингээ явжж майсан магадгүй бах. Намаг одоо яг ингээ бизнесийн салбар руу шууд одоо ингэж бүх юмыг бэлдэж өгч сургаж оруулж байгаа. Оролсон хүн бол ялч хүн бацаа. Одоогийн байдлаар миний хувьд бол миний ментор тийм хүн байгаа. Тэр одоогор нь менторийнхоо зүгээс одоо таны хувьд урам зориг авсан эсвэл ингээ магтуулсан зүйл юу вэ? Аа, тийм хамгийн одоо хурцлж хэлдэг үг нэг юм бол чи хаана хүрэх гээд байгаа мэдж байгаа үстэй гэж ерхэт бол байнга хэлдэг. Тэгэхээр нөгөө хаана хүрэх гээд байгаа хаа мэдж байгаа хүн ч нөгөө хийх ажил нь тодорхой ч юм уу тийх хийх ч байгаа ажил нь гоё дараалалтай ч юм уу. Яг ингээд зөв төлөвлөгөөний дагуу явдаг болохоор яг байнга хэлдэг үг нэр ихтэй бол яг л тийм байна. Чи хаана хүрэх гэж байгааг мэдж байгаа юм чинь яг тэрнийхээ дагуу л одоо яваа тэргээ битэм мартаа гэдэг. Ийм л сургамжийг бол байнга хэлдэг. Анх ер нь бол их нэлээх юу яддаг гэсэн өвлүүлдэг байсан. Ахын доо одоо тэгч хэлдэг, ингэч хэлдэг, энийг ч одоо ингэ хийж хэлдэг ч юм уу тийм. Иймэрхүү би ч одоо их юу штэ. Өөрийнхөөрөө ингэ зүтгэх гэдэг. Нэг юм ингэ энийг ингэ тэгж хийшүү ч юм уу ингэ хэлэнгүүт нь тэр нэг ойлгосон мөртлөө нэг өөрөө дотроо нэг бодсон бодлороо ч юм уу хийчих гэдэг. Тэрнээсээ болж ер нь бол нэлээх өвлүүлдэг байсан. Яг л нөгөө нэг тулсан яг хэцүү үед ч юм уу тийм. Асуудалтай тулгарсан үед гэх юм уу яг хамгийн зөв гаргалгааг нь одоо надад олж өгдөг. Яг л одоо чин сэтгэлээсээ өөртөө одоо бүх мэдлэгээ л одоо надад шавхдаг гэж би боддог та. Ер нь яг таны багын мөрөд л ямар хүн болох байсан бол ямар мэрэгжил эзэмших хүсдэг байсан бэ багада? Би ч юм штэ яг банкарч сурыг гэж бодоогүй байсан. Тоондоо угаасаа тийм сайн дуртай байгаагүй. Тэр нь бол нөгөө нэг эцэгхийн хүмүүслээс их юм бол ямарсан сайн хүн болох хэвээр буруу юм ажиллахгүй маань тийм. Хүн туслах хэвээр маань сайн хүн байх хэвээр маань сайн хүүхэд нь болох хэвээр маань тийм. Найзуудынхаа хувьд бол сайн найзууд. Би ч бас одоо нөгөө аюух олон найзуудтай. Тэгээр найзуудынхаа хувьд гэсэн ерөн сайн найз нь байх хэвээр гэж бодож авдаг. Тэгээд яг нөгөө нэг ажил мэргэжлийн хувьд ямар хүү байх юм бол сүулт би ингэдэг өөрийгөө бододдог байхгүй. Яг банкар сурж явахдаа би ч нөгөө нэг
ер нь олон нийтийн тийм ажилд аягүй итгэвтэй байдаг байсан. Өөрөө бас нэг жижиг юм ажиллалт үзгэхэд яг л нэг тийм насан дээр ойтон махтаа давхар ингээл дууны хамтлагтай байлаа. Тэгэнгүүтээ сургууль дотор юм ажиллалдаг байлаа тий. Тэгээд ингээд сургуулийн хавьдны зөвлөлтөнд байлаа гэд. Тэг ангийн дарга нь байлаа гэд. Аягүй олон ингээд давхар хийж явдаг байсных. Тэгээд тэгж авсаргал ер нь бас нэг тийм өөрийгөө олдсон юм шиг байна. Яг багийн мөрөдлийн хувьд хэм бол бас нэг гоё дуучин болом орч юм шиг бодогддаг л байсан. Тэгээд заримдаа гоё ингээл аа юу лээ нэг сэгч юм би ч юм баг археологч мөрхлөгч гэсэн явжсэн шүү дээ. Тэг. Тэр эхлэл бизнес компани бол за 2019 оны 7 сард бол үүсгэн байгуулагдсан тийм ээ. Тэр энэ компани захирлаар томилогдохоос өмнө ер нь эхлэл брэнд компанид та ямар ажил хийдэг гэсэн юм бэ? Бид чинь дөрүлээ байсан. 19 оны 7 сард гэхэд чинь дөрүлээ байсан. Одоо бол тавлаа. Нуудлал удирдах зөвлөл гэдгээрээ тавлаа. Тэгээ тэр үчин бид нөгөө бүх салбарынхаа ажлууд дээр хамтдаа явдаг гэсэн хэрэг. За одоо энэ одоо салбар дээр яаж вэ те? За одоо манай боловсролын салбар дээр яаж вэ? Хэдүүлээ одоо яаж шинжлэх үгээд яг ингээ хамт яваад манай одоо электроникийн салбар дээр юу болж байна гэд. Ингээ хамт ингээ хийгээ явдаг байжгаад ажлын бүтээмж одоо сайн байсан те? Одоо ингээ хүрээгээд хэлсэн илүү өргөн царуунд ажиллахаар боллоо гэд бидэд яг одоо хуралдаад. Тэгээ тэр хурал дээр яг яаж хийдсэн бэ гэх юм бол тус тусдаа нэг нэг салбараа хариуцаад аваад явъя гэж. Тэгээ шийдсэн мэдээ. За тэгээ яг ингээд тус тусын салбараа аваад явж эхэлснээс хойш би бол яг ингээд бизнесийн салбараа цааш та одоо ингээд авч явахаар одоо сонгогдсон. Тэгээ яг энэ бизнес гэдэг үгийг би яг яагаад завлан эхлэл бизнес гэдэг нэр өгсөн юм те. Бизнес гэдэг үгийг би яг юу гэж ойлгож байгаа юм бэ гэх юм бол хүнд тэгтээ гоё гэж тайлбарлал би бол. Тэр Монголын бизнесийн зах зээлд үнэтэй хувь нэмэр оруулагч компани болох одоо зорилготой эхлэл бизнесийн хувьд одоо үйл ажиллагааных нь онцлогийг та бидэнтэй хуваалцаж байна. Ерхий нөгөө нэг цаашдын төлөвлөлт онцлог үйл ажиллагаа гэх юм бол нэгдсэн одоо компани системээс задарсан одоо нөгөө нэг задгай систем рүү ерхэд доох гэдэг байхгүй. Анх эхлэл нөгөө нэг бизнес компани үүсгэн байгуулахдаа ерөөдөө энэ бизнесийн энэ компаниар бүхэл төрлийн олон төрлийн л одоо боломжоор айлтлах олон төрлийн үйл ажиллагаа руу орно гэсэн зорилготой орно гэсэн байхгүй. Тэрний үе хэм бол одоо ерөөд бол энэ салбраасаа энэ компаниасаа ингээд салаад ямар ч салбар руу орно. Одоо санхүүгийн зах зээл рүү орж болно. Одоо хоол үйлдвэрлэл, одоо худалдаа үйлчлэгээ тий борлуулалтын ч юм уу одоо ямар ч салбар руу орж болно гэсэн утгатай арай бизнес салбараа нээсэн. Тэр нь яаж явах гэдэг юм хэм бол одоо зөвхөн одоо бизнес гэж яриа л та тий. А бизнес гэдэг одоо энэ компаниас салбарлаад одоо ингээд дахиад өөр олон төрлийн үйл ажиллагаа явуулна гэсэн зорилго байгаа даа шүү дээ. Энэ нэг зорилгох хүрээнд олон төрлийн үйл ажиллагаа руу орох тусам хүрээний уулын нэмэгдэж ирж байгаа. А тэгээ энэ нэмэгдхийн хэрээр энэ зөвхөн бизнесийн одоо нэг салбар нэгжүүлэл болж тарж байгаа хэвгүй. Тус тусдаа өөр өөр үйл ажиллагаа явуулдаг. Ийм онцлогтой. Тэр яг таны үндсэн ажлын үүрэг юу вэ? Үндсэн ажлын үүрэг шинээр эхэлж байгаа ажил ажлыг бол одоо яг хөлтөр нь босох гэж ярьдаг шүү дээ. Бизнесийн хувьд бол яг тэрнийхээ дагуу одоо амжилттай ингээд бүтээн байгуулад яг бүх системд нь оруулад за ингээд доктортой үйл ажиллагааг нь явуулах хүртлээр би өөрөө бүх зүйл дээр нь одоо анхаарч төвлөрч ажиллаж байгаа. Нэг нэгэн гонгор. За тэгээд тэрний дараагаар их юм бол одоо яг бэлэн боллоо тий. Одоо яг ингээд докторчлоо. Бүх юм бэлэн болсон гэсэн цагта одоо дараагийнхаа өөрийнхөө дараагийн хүндээ хариуцуулж өгөөд за тэгээ дараагийнхаа шинэ ажил руу орох гэдэг нэг юм байдлаар явж байгаа. Тэгээд одоогийн байдлаар бас одоо 19-с 20 онд нийт нэг дөрвөн том төсөл рүү орсон. Тэндээс нэг хоёр нь бүтлгүүтэд, хоёр нь одоо яг амжилттай явж байгаа. Тэр яг энэ шинэ салбар руу ороход юу нь яаж өөрийгөө зоригжуулсан бэ? Одоо шинэ юм руу бас хүмүүс юу нэг эмээх хандлага үүсч туршлахгүй мэдхгүй чадахгүй ч гэдэг юм уу маш олон асуудал байдаг тийм ээ. Тэгээд эхний үедээ бол зүгээр хийгээл яваад байдсан гэлээ. Хийгээл нэг хийх ёстой юм шиг тийм ээ. Нэг хийчихвэл бас гоё ч юм уу гээл заримдаа ингээд шинэ санаа төрөл. Тэгээл хийх ёстой юм шиг л ингээд бах ажлууд л хийгээд яваад байсан. Тэгээд тэрний ингээд тэр ажлуудаа хийж явж ясны дараагаар нэг иймэрхүү юу одоо ажил бизнес юу иймэрхүү байт юм биш үү гэсэн дөнгөж одоо нөгөө нэг ойлголт сууж ирж байгаа байхгүй тэр үед чинь өөрчлөлтийг бол ер нь байнгал нэгчээд юм шиг байна. Би яг тэгж л ойлгосон. Байнгал одоо сурж явах хэвээр. Дээрэс нь би одоо яарч өөр залуу юм шүү дээ.
яг л ингээд сурахгүй л болвол нэг юм хийж үзэхгүй л болоод туршиж үзэхгүй л болоод ингээд хоцорчих гот байдаг. Хоцорчод байдаг. Тэм болохоор одоо өөрийгөө хөгжүүлэх тал дээр бол одоо би зөвхөн би гэлтгүй ер нь бол залуучууд болоод бүгдээрээ л маш сайн хичээх хэрэгтэй юм шиг байна. Гэхдээ хичээхдээ мэдээж яг юу хийх гэж байгаа вэ гэдгийг тодорхой олгоцтой. Чи яг энийг сураад одоо чи яг энийхээ дараа үр шим нэг чам дээр юу ирэх юм бэ гэдгийг гой тодорхой олгоцтой. Энэ дагуул хэрэгтэй зүтгүүлэх хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээд яг нөгөө нэг салбар хариуцаж авах болсноос эхлээд ерөөдөө яг одоо яг бизнесийн юм болно. Бизнес амжилттай хийдэг гой нэр өндөртэй юм болё те. Яг ийм зүйлийг бол яг бодчихсон. Тэгээд гой бизнесмен болё гэж дотор одоо өөрийгөө бодож хурцалж те. Бизнесмен ямар байх хэвээр талаа. Айгүй олон юмас ментор аа штэ. Тэгэл яг ийм байдлаар л ерөөдөө бол ажиллаад хийгээл өөрийгөө зоригч болол явж. Насны хувь залуу байна. Бас хийх ажлууд их байна. Сая одоо дампуурчч үзлээ тий. Шинэ бизнес босгоод нөгөөдгөө ингээд амжилттай болгож үзлээ. Эсвэл шинэ бизнес босгоод ингээд тэрийг ингээд амжилттай одоо ингээд аваад явж байгаа ч талууд бас байна. Тэгэхээр ажилтан хамт олон гэдэг бол компани маш том үнэт зүйл байдаг. Тэгэхээр та хоёр нь гар нийлж ажиллаж байгаа одоо хамт олондоо ямар шаардлагыг тавьдаг болов? Зүрл шударгаар л ажилладаг хэвчээ. Тийм мэлүүд одоо нөгөө нэг хувийн харилцан дээр ч юм уу ажлын харилцан дээр тийм худлаа зүйл огт байж болохгүй. Ямар нэгэн байдлаар л жижигэн ч гэсэн нэг тийм худлаа ч юм уу тийм худлаа хэлэх ч юм уу худлаа зүйл байх л юм бол үр дүн нь ингээд ажил дээр гарч ирдэг гэж хардаг байхгүй. Энэ бол яг л тийм бодит жишээ. Хувь хүн ер нь өөрийгөө нөгөө нэг зөв сайн авч явж ийж бас яг нүтгэр хэмжээгээр нөгөө ажлаа яг авч явдсан байна л да. Өөрийгөө хөгжүүлээ, шинэ мэдлэг мэдээлэл эсвэл шинэ юм сурцсан тэрийг нөгөө ажил дээр хэрэгжүүлээ гэдэг аа. Ийм санааттай хэрэгтэй залуучууд одоо манай багт байдаг. Тэгэд мэдээж одоо энэ ажиллаж байгаа олон залуучууд мөн одоо яг дор бүрний ингээд төлөвлөгөөд ажиллахаа дагуул явж байгаа. А мэдээж одоо нөгөө хамт олон уур амьсгал гэдэг зүйл одоо маш чухал байдаг шүү дээ. Олон ажиллаж байгаагийн хувьд. Тэгэхээр нөгөө нэг хүний анх одоо нөгөө нэг өөрийн таньж ажилд авах гэх та хамт олонд одоо яг цогцох хүн үү гэж тийм. Манад орох яг хүн мөн үү? Гой нээлттэй хүн мөн үү? Хамт олон яг гой байлгаж чадах хүн мөн үү? А мэдээж тэрний дараагаар ажилла сайх ёстой. Ажилла хурдан сурах ёстой юм шаардлагатай орчихж байна. Удирдлагын төвшөнд ажиллаад ирэх хүнээс бас ямар чадвар чадамж шаардлагатай юм шиг тань хувьд санагдчихэв. Тэг юм уртаач хамт ажиллаж байгаа хүмүүсийнхээ дунд хийн гэсэн ажилла заавал хийдэг байх ёстой. Өөрөө тэргээг хийнэ гэсэн хугацаанд яг заавал өөрөө биелүүлсэн байх хэрэгтэй тийм. Ажлаа би ингэж өтер хүмүүсийн хажууд би ажлаа сайж чадахгүй юм бол санаа зовдөг байхгүй. Эсвэл зарим үед ингэж нөгөө нэг би өвдөг ч юм. Одоо бол сүулт болвол одоо ингэж би өвдөхөөс хүртэл ингэж санаа зовдөг болсон. Одоо санаагаар болдгоо жинхэнэ ингэж тухшиг намирч ямар байхгүй юм л тийм. Тэр бизнесийн салбарт хөл тавиад та одоо 3 жил болж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хугацаанд ер нь таны ажигласнаар ямар бизнес амжилттай явдаг гэж бодож байна? Наач мөл айгүй гоё асуулт байхгүй. Нэгдүгээр гэх юм бол зүрл тууштай байх. Эхлээд ингээд шинэ хэлж байгаа ажил бол маш ингээд боломжтой айгүй гоё эхэлнэ. Аа тэгэнгүүт тэрийг нөгөө хадгалж авч үлдээд цааш нь хөгжүүлнэ гэдэг чинь дараагийн нөгөө үе яваад байгаа байхгүй. Унах үед нь ингээд босгоод ингээд тууштай л явах юм бол яг нөгөө цаг хугацааг харуулна гэдэг шиг тодорхой цаг хугацааны дараа яг ингээд хөл дээр босох ингээд тийм хугацаа гэж бизнест байгаад байгаа байхгүй. Ямар ч бизнес дээр хугацаа гэж байгаа. Тэгэхээр тэр болгоны одоо нэг үе шатлал дээр шантралгүйгээр л одоо явж чадах юм бол бас нэг ингээд амжилттай болох давуу тал нь. Хоёрдугаар гэх юм бол яг амжилттай болох бизнес дээр гэх юм бол мэдээж хамт олон байж дарж байгаа. За тэгээд цаг хугацаа тий. За тэгээд хүч хөдөлмөр хичээл зүтгэл гэж одоо ер нь бол маш олон төрлийн юм шаарч байгаа. Таны хувьд ер нь ажиллаа одоо өр бүтээмжтэй амжилттай одоо байх гэнт тулд ямар арга барилыг баримталдаг вэ? Төлөвлөгөө л та. Төлөвлөгөө. Яг л маш нарийн төлөвлөгөөтэй. Санхүү дээр ч бай, ерөнхий менежментийн төлөвлөгөө дээр ч бай, тэ? Маркетинг ажил дээр ч юм уу. Бүх л одоо юмудаа төлөвлөгөөтэй, хугацаатай. Одоо ер нь нэг манай компани чинь нэг систем нөр байна. Төлөвлөгөөт дандаа ажлууд явагддаг. Яг төлөвлөгөөний дагуу бүх ажил явагдана. Мэдээж хугацаанаасаа яг ингээд хоцролгүйгээр бүх ажил төлөвлөгөөнийхөө давуу явахд бол төлөвсөн ажлынхаа ард бол яг л сэтгэл ханамжтай гарч байгаа. Одоогийн байдлаар бол хэрвээ амжилтанд хүрэх юм бол бид нар яг ямар зорилго руу тэмүүлэх вэ гэдгээ эхлээд ингээд тэрийг ерөөхдөө ингээд дотоод бодчихж байгаа. Аа дотоод бодох төсөөлж байгаа айгүй гоё штэ. Тэ? Нарийн төлөвлөхгүй ч гэсэн яг ингээд нөгөө нэг
хэцийн үр дүнгээ айгүй гоёор төсөлж чаддаг тийм. Энэ ийм гоё үйл төртэй олчвол, ийм гоё багтаа олчвол, ийм гоё олон хүмүүстэй болоод ингээд Улаанбаатар хотоо ингээд бүгдийнхээ гоё хангадаг олчвол гэдэг. Ерөөхдөө яд чи нөгөө нэг энгийн жишээ нь ийм гоё төсөллөөр эхэлсэн байхад бол төлөвлөгөөг бол угаасаа яг хийхдэг ажиллараа л мэдэж гаргаж таа. Яг ингээд нөгөө нэг бизнес гэдэг чинь яг ингээд нэг ажлыг одоо ингээд маш сайн тууштай хийлээд байгаа шүү дээ. А би илүү сайн бизнесмен болохын тулд чи олон ажлыг сайн хийдэг байх хэрэгтэй. Зөв удирдах байх хэрэгтэй гэж байгаа. Тэгээд энэ дөр их юм бол яг нөгөө бизнес хийж эхлэхдээ нөгөө нэг амар олон юм сурж авдаг. Маш олон хүнтэй уулздаг. Тэ маш олон хүнтэй уулзахдаа чинь харилцаа. Ажлаа хийхдээ одоо нөгөө төлөвлөлтийн ажлууд яг яаж гоё юмцтай харах уу? Дээрээс нь санхүүгээ яаж төлөвлөх ч юм уу те. Хүний нөөц яг яаж хурдлах уу? Яг нөгөө нэг ийм зүйлүүдийг өөрөө баг ингээд нөгөө бүгдийг нь хийж үзчихээж дараа нь нөгөө хүнээр хийлгэчих واخхой. Амар гоё өр өгөөчтэй ажиллахгүй юм чи. Зүгээр ажлаа хийж хахад өөрөө хөгжчихдэг талаас гэж дүүнж юм аа. Төсөөлөлөр нь бол гоё л гэж би боддог. Тэгээ нэг ганцаараа байх та ч юм уу, тэ нэг машин маар явж явах та ч юм уу. Эсвэл ингээд нэг гоё. Эсвэл нэг гоё юутай байвал гоё шүү дээ. Баянга ингээд гоё ярьждаг хүнтэй. Ажлал ярьждаг. Нөгөө хүн маань бас ингээд гоё ажил ярьждаг. Одоо нэг нэгэндээ ингээд баянга зөвлөж идэг, тэ. Эсвэл болохгүй гэж гсэн юм хамаагүй ярьждаг. Тэр нь заавал бит хоёр нөө хамт ажилладаг байх шаардлагагүй. Зүгээр манай найз ч байсан бол. За нөө хамт олтойгоо ойрхон байх, ажлын бүтэн юм шиг гэдэл дээр бол надад одоо юм хоёр одоо энгийн юм арга байна. Нэгдүгээр дэх юм бол өглөө одоо ажилдаа эрэхтэйгээ одоо ажилчтай уулзах, ажлаа хийгээд сууж байгаа хүн болгон дээр одоо очиж уулзах. Энэ хувийн талаасаа гэх юм бол хоорондын нэг харилцаагаа үүсгэж байгаа. Тэгэхээр инженер гэх юм бол мэдээж хүмүүстэй ойрхон байна тийм. Хамт ажилдаа бүх хүмүүстэйгээ ойрхон байх, юу яж байгааг нь байнга мэдчих хэвээр, ямар байгааг нь байна сайн ойлгож явах хэвээр. Тэгээд тэрийг айлуулах нь боломжоор зохицуулж явах хэвээр. Дараагийн хэм бол тэр нэг хүмүүсийнхээ өмнө өөрөө бас нэг хариуцлагатай ажилладаг байх хэрэгтэй. Үнэхээр өөрөө бас буруу юм хийсэн бол хүнд буруугаа хөвчлөхгүй ч. Ийм нэг зарчим бас дотор байгаад. Энэ салбар чиглэлд одоо хүч сориод явж ах үед танд тулгарч байсан хүндрэл бэрхшээлүүд юу байсан бэ? Бас хэрхэн яаж даван тулсан бэ? Би бүр хэдэн сар бүр юу ч хиймэргүй гэртээ амар мар санагдчихсан чинь зөвхөн огт ажил хиймэргүй санагдчихсан. Мэдээж бүр болиё гэж бол огт бодоагүй. Чинь нийлэн 19 онд лөө 19 онд байгуулагдаад за багы 20 онд л юм байна да. Банк санхүүгийн байгууллага байгуулна гэж үзээд. А тэргийг болохоор Монголын санхүүгийн зах зээлд одоо үнэтэй хувь нэмэр оруулна гэд. Аюугаа ингэ зарлахтай орж байгаа байхгүй. А тэр үед бол ингээд туршлага юм дутаад тэргийг одоо түр зөксөөсөн. Тэн дээр ялчгүй туршлага дутсан. Бас нь тэгээ тэр үед бодож исэн юм их юм бол аа хурдан юм сурахгүй юм бол бас болохгүй юм даа гэж бодсон. Өмнө нь төлөвлөж байгаагүй гинтийн одоо нөө бизнес модель өдрө ч юм уу ингээд орох шаардлагатай ч юм уу орохоор ингээд төлөвлөнгүүд айгүй олон асуудлуудтай шууд толж байгаа байхгүй. Тэнгүү чинь би ч нэг залуу хүн байна дээрээс нь тий. Тэгээд мэдлэг туршлага бас дутуу байна. Энээсээ болоод нэг тулгамдлах асуудал нь өөр айгүй надад айгүй их болчихж байгаа байхгүй тий. Өмнө нь ингээд зөндөө ажил хийжсэн бол яг бас арай гайгүй байх байсан байх. Ажил бүтггүй байгаа үедээ үедээр ингээд яг очихоор айгүй тийм хэцүү байдалд ордог. Амар тийм нэг шантрах байдалтай яг үнэнгээс яг орж үзтээм л. Тэгэхээр тэр үед бол зүгээр миний хувьд бол намайг аварж исэн тэр нөгөө нэг шантарсан байгаа үеэс би яаж гарч исэн мэй гэх юм бол намайг зөвхөн аварж исэн байна. Яаж вэ гэх юм бол чи ингэж л болохгүй чи надад заавал хийх хэрэгтэй гэж. Яг нэг тийм шантарсан ингээд хэцүү эсвэл ажил бүтээгүй үедээр очиход бол ерөөсөө нөгөө нэг эхлүүлсэн нөгөө санах тийм. Яа угаасаа энэ чи эхлүүлсэн. Яагаад эхлүүллээ? Гоё амжилттай болох гэж эхлүүлсэн. Тэгсэн чинь яасан? Одоо ингээд бүтлэх болсон. Одоо тэгвэл яаж бүтээх үү? Ийм л ерөөсөө нэг тийм эн чинь ерөөсөө хүний тийм сэтгэхүй байгаа тоххой. Яг сэтгэхүй. Яг энэ сэтгэхүйгэл сэтгүүнийхээ энэ үеийг л давж чадах юм бол мэдээж төлөвлөгөөд ажил руу ороод явж байгаа. За таны удирдах байгаа эхлэл бизнес компани хувьд одоо хөрөнгө нь хичнээн түнш байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаа вэ? Олон яг хуу гадны компаниудтай бас харьцаж үзлээ те дотоодынхаа компаниудтай бас харьцаж үзлээ. Боловсруулалтын чиглэлээр бас нэлээ их явахгүй үзсэн. Гадны одоо 20 гаруй сургууль дэлхийн одоо топод орох дэлхийн одоо чансаар 10-т одоо ингээд цагстай одоо топ сургуулиудтай хүртэл гэрээ хэлцээрээ хийгээд ингээд явж эхэлсэн. Малайз, Сингапур, Мальта, за тэгээд Хятад улсууд мөн Гуанжу, Шинжин гээд ингээд нэлээ олон улсуудтай за нэг
28 орчим сургалтын гэрээс мэдээ аль байсаар. Гэхдээ одоо бол яг нэг зарцсангүй байдалд орсон багт. Бидэд яг нэг тэр ажлаа ингэ шаргуу эхлээд маш олон ингэ амжилттай ингэ холбогдоод хамтарч ажиллах гэрээнүүдэд бүгдийг зурлацаад тэгсэн чинь нөгөө коронавирус гэж гарч ирээд ингэ үйл ажиллагаа зогссон. Энийг бол мэдээж үргэлжлүүлж явах болно. За тэгээд хоол үйлдвэрлэл рүү бас орж эхэлсэн тэ хүнсний чиглэл рүү бол бас ингэж ороод эхэлсэн. Одоо бас 2-3 дахь салбараа нэгээд хажуур нь одоо хүнсний ээж бүр одоо үйлдвэр хүртэл одоо яг ингэж нэгээд үйл ажиллагаатай явж байгаа. Тэгэхээр эхлэл бизнес компани ер нь ирээдүйн бүр хэтийн том төлөвлөгөө зорилт нь яг хаана байгаа вэ? Яг бизнесийн юм бол хэрэгтэй яг хийж байгаа үйл ажиллагаа болгоныг бол аль болох боломжтой айгүй том хүрээгээр нь хараад байгаа хөөх. Одоо эхлэх дүнгийн эхэлж байгаа ч гэсэн том үрийгээр нь хараад байна. Одоо ингээд хоол хүнсний салбарлаас ингээд давхар орж байгаа гэж хэлжсэн шүү дээ. Энийг ч гэсэн бид нар ингээд гаднаас ингээд алхарч ажиж үйлчлэгээгээл өөртөө ингээд мөнгө төлж авчирч суулшуулж нутгшуулаад тэндээс ингээд мөнгө олох гээд одоо ер нь бол тийм л байгаа шүү дээ хүмүүс. Ягаад бас өөртөө юм бүтээг тэргээ гаргаж болдог юм гэж. Ийм зорилгоос тавьдаг байгаа байхгүй. Ягаад Монголоос ингээд төрсөн яг ингээд гоё стандартын давуу үйлчлэгээтэй үйлчлэгээний байгууллага гадны орнтой яг ингээд нэвтрч манайх яа тодтолдож авч болдог те тийм гоё стандарт болгоод нөхөр гоё болгочих л да тэгэх юм бол хүмүүс сонирхно штэ ч юм ийм одоо нөгөө нэг хөргөн цар хүрээгээр аль болох одоо ажлуудаа эхлүүлэхдээ харж байгаа. Одоо чи айлын 3 дахь хүүхэд тийм ээ? Тийм 3. Тэр юу н баг настай нь юу н хаана өнгөрсөн айл сургуулийг төгссөн? Би ч нэр нь л хөдөлнө хүүхэд штэ. Одоо 10 жилдээ би ч 7 дугаар ингээс алуу Сэлэнгэд Сэлэнгийн баруун хараад дотор хайранд амьдраад гэрийнхэн энд байгаад байдаг тийм. Би ч тэндээ нөгөө сургуулаад төгснө гэдэг ингээд бас найз нөхөдтэй олцсон байгаа шүү дээ. Тэгээд тэндээ сургуулаад төгснө гэдэг төрөхдө 11 хүртлээ дотор хайранд амьдэрсэн шүү дээ. Тэгээд Улаанбаатар төрөөд гэртээ ирж байгаа. Тэгээд эндээ ахаа сургуульд орж байгаа. За таныг ер нь яг энэ бизнесийн салбарт хөл тавихад ер нь ээж аав гэр бүлийнхэн тань хэрхэн яаж хүлээж авч яасан бэ? Эхэндээ би чинь нэг хэсэг нэг хэдэс эхний нэг хэдэс харч муу ээж авдаа ер нь бол яг ямар ажил хийгээд байгаа бирс хэлэг шүү дээ. Зүгээр л ажил хийгээдсэн. Би ажил хийж байгаа гэл те. Зүгээр ажил хийгээдсэн. Нэг хатагаа ажил хийж байгаа л хэдсэн бохгүй би чинь. Тэгээс сүүлдээ ерхдөө бол ажиллаа хийсэн ойлголсон. Тэгээ би чинь ядаж нөгөө яг гэр бүлэр яхаар нөгөө нэг дундлын хүүхдөнд болохоор хамгийн эрхэн өссөн бохгүй. Азар. Тэн тийм болохоор бас ээж аав нөгөөдлөх их анхаардаг байсан байх гэж. Гэр бүлийн хувьд гэх юм бол мэдээж нөгөө нэг эцэг эхчүүч нь энэ хүүхдээ ажиллах бүтээгэл болоо тий. Ажиллаас бүтээгээрээ, ажилласаа хийгээрээ гэл гоё хаал хийж бол гаргадаг шүү дээ. Тий. Тэгэхээр миний хувьд бол одоо яг гэр бүлийн хувьд урам зориг авч байгаа юм яг гэх юм бол намайг ерөөдөө ажилдаа явсанаас хойш гэр бүл одоо гэр бүл нь араас залгадаггүй тий. Ажилдаа байгаа гэж боддог. Харин тэрний хариуд би яах вэ? Ажилласаа хийх. Өнөөдрийг хүртэлх ер нь амжилтанд тань юу нөлөөлсөн гэж бодож байна? Яг ямар байснараа та одоо бас яг нь эхлэл бизнес гэсэн компаниг өдөртөөд явж байгаа гэж бодож байна. Ямар байснараа гэдэг дээр бол ямар ч тааш тууштай байдал. Энэ болохоор угаасаа ямар ч ажил дээр хүм болгон заавал байх хэрэгтэй чанар гэж би боддог. Харин азар надад нөгөө тууштай байдал нас байгаад байгаа хөөхгүй. Яг нь үл эхэлсэн юм аа ингээд дуусгах гээд ингээд хийгээд өгтөхтэй жоох урд удаан хугацаа зарцуулсан ч хамаагүй байхгүй ингээд дуусгах юмсан гоё болгох юмсан гэсэн нэг юм болгоё гэсэн нэг юм бодол байдаг шүү дээ. Тэрнийхээ дагуу ингээд хөдөлмөрлж байгаа нь бол бас хөдөлмөрлөд ингээд явж исэн нь бас өнөөдрийн байдал наа хүргэсэн байх тий жижиг нэгэн юм амжилтанд хүргэсэн байх гэж бодож байна. А нөлөөсөн зүйлүүд гэх юм бол манай одоо нэг хамтрагчтай ах байна тий. А тэгээ дээрээс нь мэдээж гэр бүл бас нөлөөлөхгүй яах вэ? Тэгээ тэрнийхээ ажгуур нэг янз бүрийн шинэ ажил ингээ хийгээд ирэхлээр олон хүмүүстэй танилцж байгаа. Янз бүрийн нэг чадвартай, мэдлэгтэй хүмүүстэй ингээ танилцаад уулзаад үзээд тэ зарим үед яриагийн сонсоод зарим боломжгүй үед нь ингээ хамт уулзаж ингээ юм ярь суух хүртэл ирэхэд тэм зүйлүүд бас нэлээх одоо туршлаа урам зориг өгдөг авчих шүү дээ. За тэгэхээр та маш их завгүй байгаа. Ялангуяа ойрын хугацаанд тийм ээ. Тэр үрний завгүй амьдралын сайхан нь юу юм шиг вэ таны хувьд? Завгүй байнга завтай амраад гар чинь онцгүй шүү дээ. Яг нэг гой завгүй ингээд яг ажилдаа орж хагаад ингээд нэг хэсэг амар гарч юм. Яг ингээд тэр үедээ би одоо нэг тэмэрхэн юм айгүйх анзаардаг болчиход байгаа шүү дээ. Өдөр зөнгөө ажилдаа авч жагаал бүр ороод шүнч мөгөртэй очивол нэг
жоох ингээл нуцаар л тайван хөвтөгч юм тий. Энэсээ би нөгөө нэг амар гоё тийм кайф мэдрээд байгаа. Аюу гоё. Тэгээд дээрэс нөгөө нэг ажил амжилттай бүтээд эрэнгүүт аюу тийм гоё амгалан амар тайван болчтой. Тэгэхээр та хоёр нь яг өөртөө ямар дадал зуршлыг бий болгосон бэл? Одоо яг нөгөө сүлэн үед ажил мөрөгчлөөс ч юм уу шалтгаалаад нөгөө нэг заавал ийм дадалтай юу нэ байх хэрэгтэй мэн гэсэн одоо санаануудаас орж ирээд байгаа хөөхгүй. Жишээ нь одоо мэдлэгдлэхийн тулд одоо айгүй олон ном уншиж байна. Ямар ч одоо би ч нэлээ их ном уншдаг болоод өөрийнхөө номны тавиг дээр бол дүрхэцсэн шүү дээ номоор. Одоо амжилттай явж байгаа бизнес хүмүүсийг ингээд хараад байнга одоо үлгэр дуурайл авчдаг бас хүмүүс байгаа. Тэр хүмүүсийнхээ ингээд одоо өмнөд түүхийн ингээд судлаад үзэнгүүт яг л миний насан дээр хүн хийжсэн баа. Жишээ нь одоо Ардын гавыг те 24 наснда банк байгуулжсан гэлтэй. Яванда би бол бас нэг за 40 орчим нас ч юм уу. Яг 40 оройд ч магадгүй хэрвээ ингээс шаргуу сайн хөдөлмөрлөд байгаа юм бол нэг 35 орчим наснда бас нэг банк ч юм уу бас байгуулах тийм тодорхой тийм чинь хүсэлтэй явдаг. Тэрнийхээ дагуу бас одоо санхүүгийн чиглэлээр өөрийгөө бас заавал одоо нэг өдөртөө нэг оройд ч юм уу өглөөд ч усан хамаагүй зав гарч байгаа үед нэг цагаас 2 цаг сууж мэдлэгээ ахиулах. Ямархуу дадлуудыг бол өөрөө шинээр бий болгож байгаа. Энэ үр нь их зөвлөл юм шиг санагдсан. За тэгэхээр баярлалаа. Одоо өөрийнхөө ажилтай хийж зорж байгаа бүхний хандлаар бидэнтэй ярилцсанд. Тэр хоёулынхны ярилцлага бас өндөрлөх төгч юм. Тэгэхээр би танаас асуугаагүй үлдсэн зүйл гэж магадгүй та бас үзэгчдэд хэлмээр санагдчих байгаа зүйл байж магадгүй. Заарсан гоё нөгөө залуу л хэдэр нэвтрүүлэгтэй урьж оролцуулсанд одоо бас намайг ингээд сонгож оролцуулсанд одоо маш их баярлалаа. Яа залуу одоо туршлага мэдлэг бас нэлээд юм одоо ингээд дутуу байгаа тэргээ дүрх гэдэг их хэчээгээд явж байгаа тий хөдөлмөрлөд явж байгаа. Аа мөн надтай адилхан одоо миний үеийн залуучууд болон дүүнэр за эсвэл одоо янз бүрийн одоо юм хийхгүй яваад байгаа хүмүүст тий хандаж хэлэхэд бол жижиг зүйл одоо хийсэн ч гэсэн тий гадаа ингээд автобусны бодол төр ингээд төвс ажилласан ч байсан хамаагүй тамиг хэрхлээ зарсан ч одоо хамаагүй энэ л одоо ингээд таны нөгөө улстан оруулж байгаа хувь нэмэр. Тэгэхээр ямар нэг юм одоо заавал хийж явах хэрэгтэй. Харин амжилттай яваад амжилттай ингээд ажиллаа хийя гэж бодож байгаа бол тууштай, ихтгэл үнэмшилтэй яг юу хийх гээд байгаа гэдгээ гоё тодорхой хараад ингээд ажилласаа хичээгээсэй л гэж одоо хүсмээр байна. Бас дамжуулж хэлмээр байна. Тэгэхээр танд зорьсон зорилго мөрөөдөл маш их байгаа байх тийм ээ. Тэгэхээр тэр олгомтой нь өндөр амжилтыг хүсье. Маш их баярлалаа. Олон одоо залуу одоо хөдөлмөрч одоо хийж бүтээсэн яг ингээд хүмүүс харуулах хэвээр одоо олон залуучууд харуулж амжиж байгаа олон залуучууд байгаа хэ тэ тэр бүхнийг одоо яг энэ нэвтрүүлгээрээ дамжуулж илүү олон хүмүүст танилцуулж хүргэж тэ ингэж гоё улс орон ч өгч шүү залуучууд ч ингэж гоё хөдөлмөрлж шүү гэдгийг илүү их түгээгээсэ гэж үзэж байна. За маш их баярлаа. Баярлаа. За бидний нэвтрүүлэгтээ хамт байсан үзвэр та бүхэндээ маш их баярлаа. Бидний өнөөдрийн дугаарыг зочин эхлэл бизнес компани гүцэтгэх захирал Чин Зоригийн Соромцон Балд байла. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.